дарга гишүүдээ. Монгол улсын их хурлын хяналтгалтын тухай хуулийн 55 дугаар зүйлийн 55-ын 1 дэх хэсэг, 56 дугаар зүйлийн 56-гийн 1 дэх хэсэг заасны дагуу хяналтлах төр хорооны сонсголоор цуглуулж шинжлэн судалсан нотлох баримтад үндэслэн гаргасан тайланд хяналтлах төр хороо 2023 оны 4-р сарын 17-ны өдрийн хурлаанаараа хэлэлцэж дараах санал дүнгэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Хяналтлах төр хорооноос 3 үе шаттайгаар зохион байгуулсан нотлох баримтыг шинжлэн судлах сонсголын үр дүнгээс үзэхэд Монгол улсын хөгжлийн банк нь одоогийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль эрх зүй орчин засаглалын хэлбрээр цаашид үйл ажиллагаагаа явуулсан тохиолдолд хөгжлийн банкнд үүссэн хүндрэл бэрхшээл арилгахгүй нөхцөл байдал дахин давтагдах эрсдэлтэй байна. Хөгжлийн банк манай улсад байх хэрэгтэй юу гэх асуудлыг ч хөндгөр байна. Иймд хяналтлах төр хорооноос хөгжлийн банкыг татан буулгах, хөгжлийн банкны үйл ажиллагааг нь өнөөдрийн хэлбрээр үргэлжлүүлэхэд ямар эрсдэл үүсэх талаар холбогдох тооцоо судалгаа хийж дараах дүгнэлтийг гаргалаа. Үүнд 1. Хөгжлийн банкны нийт хөрөнгө 2023 оны эхний үйлдвэрлэлийн байдлаар 3.9 их найд төгрөг, чанаргүй зээл болон анхаарал хандуулах зээлийн үлдэгдэл 1.5 их найд төгрөг, хуримтлагдсан алдагдал 455 тэрбум төгрөг байна. Банкны санхүүгийн тайлангийн үзүүлэлтээрх мөнгөн урсгалын зөрүү 2023 оны 10-р сарын байдлаар 103 их найд төгрөг төрөх, 2025 оны 12-р сар хүртэл дунджаар 950 тэрбум төгрөг байхаар хүлээлттэй байна. Гадаад бондын их үсвэрийн батлан даагч нь засгийн газар бөгөөд хөгжлийн банкыг татан буулгасан тохиолдолд дээрх алдагдал улсын төсөвт дарамт учруулах, гадаад валютын улсын нөөцөөс төлөгдөх эрсдэлтэй байна. Ийм нөхцөлд хөгжлийн банкыг татан буулгах нь хамгийн амархан боловч санхүүгийн хувьд өндөр зардалтай, эдийн засгийн хувьд үр ашиггүй, ирээдүйд дахин хөгжлийн хөтөлбөрүүд санхүүжүүлэх институц байгуулах шаардлага үүссэн нөхцөлд бүгдийг шинээр эхлэх шаардлага тулгархаар байна. 2. Монгол улсын хөгжлийн банкны үйл ажиллагаанд гарсан алдаа дутагдалд дараах хүчин зүйл нөлөөсөн байна. Үүнд сүүлийн 20 гаруй жилд хит ойртсон зааг ялгаагүй хаалттай авилгацсан улс төр бизнес банк санхүүгийн санхүүжилтийн тогтолцоо Монгол улсад нутагшиж тэр нь хөгжлийн банкны засаглал хүний нөөц шийдвэр гаргалтад гүнзгий нэвтэрсэн. Засаглалын хувь зохистой зарчим хэрэгжээгүй улс төрийн хууль бус нөлөөллөөс ангид тогтвортой мэрэгжлийн шийдвэр гаргаж чадаагүй. Банкны үндсэн бизнесийн загвар нь тооцоолол судалгаа шинжилгээнд бүрэн суурилаагүй. Орлого олох, их үсвэрийн болон үйл ажиллагааны зардлыг нөхөх үйл ажиллагааны чиглэл байхгүй. Нийт зээлийн санхүүжилтийн дийлэнх нь үндсэн зорилготой нийцээгүй. Зээлийн зарцуулалт үр дүнд хийх хяналт сул хариуцлагын тогтолцоо байхгүй байна гэж үзлээ. Өнгөрсөн хугацаанд хөгжлийн банкнд хяналтлах төр хорооноос болон төрийн бүх шатны байгууллагуудаас хийгдсэн хяналтгалтуудын дүгүлтээс үзэхэд хөгжлийн банк нь хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль эрх зүйн орчны хүрээнд одоогийн санхүүгийн үзүүлэлт засаглалын хэлбрээр цаашид үйл ажиллагаагаа хэвийн гүйцэтгэх боломжгүй гэж дүгнэж байна. Харин хөгжлийн банкыг олон улсын жишигт нийцсэн үйл ажиллагаатай улсын томоохон стратегийн төсөл хөтөлбөрүүдийг санхүүжилтээр ханган эдийн засагт дэмжлэг гүзүүлэх бодлогын банк байх үндсэн зорилго зорилтыг биелүүлэхэд анхаарч бодлогын шийдлүүдийг авч хэрэгжүүлж банкны засаглалтай холбоотойгоор цаашид дараах өөрчлөлтийг хөгжлийн банкнд хийх нь зүйтэй гэж үзлээ. 1. Хөгжлийн банкны засаглал удирдлагын тогтолцоог олон улсын жишигт нийцүүлэх банкны хяналтын баазлын хорооноос 2015 онд баталсан банкнд зориулсан компаний засаглал зарчмууд
олон улсын эдийн засгийн хамтын ажиллагааны байгууллагаас гаргасан компаний засаглалын зарчмууд, төрийн өмчит компаний засаглалын баримт бичгүүдэд засаглал, удирдлагын тогтолцооны үе шат бүхэнд баримтлах зарчмууд, дотоод хяналт ба эрсдлийн удирдлагын тогтолцооны бүтэц зэрх хэмжээг тусгасан засаглалын зарчмуудыг хэрэгжүүлэх дэлгэрэнгүй тайлбарыг тусгасан байгаа тул эдгээр баримт бичгүүдэд үндэслэн банкны засаглалын бодлого, эрсдлийн бодлогыг боловсруулан баталж хэрэгжүүлэх болон дотоод хяналтын тогтолцоог бүрдүүлэх. 2. Банкны үйл ажиллагаатай холбоотой аливаа асуудлыг мэрэгжлийн төвшөнд сонирхлын зөрчилгүй хараа тус байдлаар шийдвэрлэх чадвартай төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүдийг томилох, төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүдтэй гэрээ байгуулах. 3. Гүйцэтгэх удирдлагын багийг багаар нь сонгон шалгаруулж, гэрээ хийн үнэлэлт дүгнэлтийн ажилдаг байх нь зүйтэй гэж үзэж байна. Түүнчлэн олон улсын жишгээр хөгжлийн банкуудын 72% нь төв банкны, 28% нь засгийн газрын хяналтад байгааг харгалзан, үр ашигтай зохистой хяналтын тогтолцоог бий болгох, банкны хяналт шалгалтын тогтолцоог олон улсын банк санхүүгийн стандартад нийцүүлж, энэ хүрээнд холбогдох эрхцүүн орчин дүрм журмуудыг тогтоох шаардлагатай байна. Улсын их хурлын эрхэм гүшүүдээ, хяналт шалгах төр хороноос дээрх асуудлыг шийдвэрлэх хүрээнд хөгжлийн банкыг цогцоор нь иж бүрэн өөрчлөлт байгуулах асуудлаар холбогдох хууль тогтоомжийн төсөл боловсруулж 2023 онд багтаан улсын их хурлд өргөн мэдүүлэх. Хяналт шалгах төр хороноос гаргасан тайлангаар илэрсэн зөрчил дутагдал гаргасан хуулиар хүлээсэн үүргээ биелүүлээгүй албан тушаалтнуудад хариуцлага тооцох асуудлаар Монгол Улсын Засгийн газарт үүрэг чиглүүлэх шаардлагатай гэж үзлээ. Мөн хяналт шалгах үйл хорооны үйл ажиллагааг боловсронгуй болох замаар сонсголт оролцогчийн эрхүүр хариуцлагыг тодорхой болгох, хууль эрхцүү орчин боловсронгуй болгох асуудлаар холбогдох хууль тогтоомжид өөрчлөлт оруулах нь зүйтэй гэж үзэж, Монгол Улсын Хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийн хэрэгжилт, үр дүн, зээл олголт, эргэн төлөлтийн явцын талаар хяналт шалгалт хийсэнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулан та бүхэнд тараасан байгаа болно. Монгол Улсын Хөгжлийн банкны үйл ажиллагаанд хийсэн хяналт шалгалтын талаарх Монгол Улсын их хурлын хяналт шалгах төр хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.